2-ын 21-ээс 40-р тестийг тайлбарлахад бэлэн болсон байна. За ингээд кальций 2 нэмэх ионы электрон бүтцийн томьёог олоорой гэж байна. За үүнийг олохын тулд бид нарт юу хэрэгтэй вэ гэхээр кальцийн бол дэс дугаар хэрэгтэй. За кальций бол тэг байх үедээ дэс дугаар нь бол 20 гэдэг учраас электроны тоон бол 20 гэдэг юм байна. За тэгвэл кальций тэг байжгаад кальций нэмэх 2 болно гэдэг бол 2 электроныг бол алдна гэсэн үг. За тэгэхээр 20-оос 2-ыг хасаад кальций 2 нэмэх ион бол 18 электронтой болно гэсэн үг. Сэтгүүийн хэм нь ихсэх тохиолдолд электроны тооноос хасч тооцдог байна. Сэтгүүн хэм нь ихсэж байгаа нөхцөлд электроны тооноос бол хасч тооцдог учраас ийм байна. За энэ хариултыг бүгдээр авч үзье. Неон гэдэг бол шууд 1-ийн 2, 2-ийн 2, 2-ийн 6 гэдэг бол неон бол 10 дугаар элемент учраас шууд неон гэж товчлоод 3-ийн 2, 3-ийн 1. За тэгэхээр 18 электронтой үед электрон байгууламжийн томьёог бичих юм бол 1-ийн 2, 2-ийн 2, 2-ийн 6, 3-ийн 2, 3-ийн 6 буюу энэ ихний 10 бол юу исэн бэ гэхээр неон байж. Неон гэдэг арталт нь 10 электрон байгаа гэсэн. Энэ урталт нь бол неон гэдэг нь 10 электрон байгаа. Арталт нь 3-ийн 2, 3-ийн 6 гэхээр нийтдээ 18 электронтой гэж тооцохоор энэ тестний зөв хариулт бол И байсан байна. За тэгвэл B яагаад биш вэ гэхээр энэ бол 12 электронтой. Неон гэдэг чинь 10 шүү дээ, тийм ээ. За 10 дээр 7-г нэмээд 17 электрон байна. Энэ бол 15 электрон байна. Тэгэхээр 18 электронтой аль нь байсан бэ гэхээр 21 бол И хариулт нь зөв байсан байна. Дараагийн иончлалын энергийн графикаас X элементийг олно гэж байна. За тэгэхээр энэ огцом өсрэлт гэдэг бол энэ бол 1-р иончлалын энерги нь харьцангуй 2-р иончлалын энерги нь тодорхой хэмжээнд бага хэмжээгээр ингээ өсөж явж байснаа гинтхэн 6-аас 7 руу ороход огцом өсрэлт ажиглагдаж байна. Энэ юу гэсэн үг вэ гэхээр дотоод давхрааны электроноос энэ бол бүгдээрээ 2-р за хөгжин 3-р үе юм уу? За тэгэхээр энэ бол дандаа хөнгөн цагаан чи 13 шүү дээ. Тэгээд юу фосфор чи 15, захиур чи 14, энэ дандаа 3-р үеийн элементүүд юм байна. Тэгээ хөхөр 16, тэгээ холоор 17 гэдэг ингээ үеийн дагуу хашилж чинь тий. За тэгэхээр энэ бол ерөөсөө бүх элементүүдийн хувьд бол гадаад давхрааны электрон бишээ 3 давхраатай гэсэн үг. Яагаад гэвэл 3-р үеийн элемент учраас гадаад давхраа ер нь нийт бол 3 давхраатай байна гэсэн үг. 1-р давхраан дээр бол дээдл нь 2 байдаг тийм ээ. За 2-р давхраан дээр 1-р давхраан дээр бол дээдл нь 2 электрон, 2-р давхраан дээр бол дээдл нь 8 электрон байрлах ёстой. За 3-р давхрааны хувьд гэх юм бол 5-аас 6 руу огцом өсрэлт ажиглагдана гэдэг бол энэ бол гадаад давхраандаа 5 электронтой байна гэсэн үг. За ингээд эхний 1 электроныг салгахад ийм хэмжээний энерги зарцуулагдж исэн бол 2 дахьыг салгахад 2, за 3 дахь электроныг салгахад 4, 5-ыг салгахад бага хэмжээгээр өсөж исэн боловч 5-аас 6 руу ороход огцом өсрэлт ажиглагдана гэдэг бол иончлалын энерги нь огцом нэмэгдэнэ гэдэг бол энэ элемент бол ерөөсөө фосфор болохыг илтгэж байна. Хэрвээ захиур байсан бол 4-ээс 5-ын хооронд огцом өсрэлт ажиглагдах ёстой. Хөхөр бол 6-аас 7-гийн хооронд одоо энэ дээр хөхөр байсан бол ингээд энэ дээр бол огцом өсрэлт ажиглагдана гэсэн үг. За хөнгөн цагаан дээр бол 4-дээр огцом өсрэлт ажиглагдана. 3-аас 4-ийн хооронд гэхээр за ингэхээр фосфор бол ерөөсөө байсан байна. Фосфор байсан байна 22-ын. За 23-ыг авч үзэх юм бол ингэсэн байна. Аль жижиг хэсэг төвийн атом дээр хос электрон байрлах вэ гэхээр С бол яах вэ гэвэл 12 6 дугаар элемент шүү дээ. Тэгэхээр 1-ээс 2 өдөгцсөн өрөнд тэр чигт нь биччихье. 2p-ийн 1,
2p-ийн 1, 2pz-ийн 1 гэхээр гадаад давхраандаа бол хослоогүй 4 электронороо хүчил дөрвөгчийн одоо хослоогүй дөрвтэй бол ингээд дундын бас электроноор ингээд ковалент холбоог бол үүсгэж байна тийм ээ. За ингээд ковалент холбоо үүсгэхээр энэ төвийн атомд чөлөө тас электрон байхгүй байна. За хөхрийн хувьд аваад үзэх юм бол за ингээд л ойлгочих. Энэ хөхөр бол дээд валент нь бүлгэн 6 байдаг шүү дээ. Энэ 4 гэхээр 4 электронороо бүгднгээр нь химийн холбоонд оролцсон чөлөө тас электрон байхгүй. Төвийн атом гэдэг нь хамгийн олон химийн холбоо үүсгэж байгаа. Энийн хувьд С, энийн хувьд С, энийн хувьд фосфор, энийн хувьд хөхөр, энийн хувьд бор гэсэн элементүүд бол төвийн атомууд байна. За хөхөр бол 6 дугаар бүлгийн элемент учраас гадаад давхраандаа бол 6 электронтой байх ёстой. За эсвэл бүр электрон байгууламжийн дамыг бичих юм бол 1s2 2s2 2p-ийн 6 3s2 3p-ийн 6 4 16 байх ёстой шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол 3p-ийн 4 гэж авах юм байна. Хөхрийн хувьд бол. Тэгэхээр нэг чөлөө тостой 4 хослоогүй гэж таарах. S2 гэж байгаа учраас тэгэхээр чөлөө тостой нь энд бол ерөөсөө юу байсан бэ гэхээр хөхөр байсан байна гэж үзнэ. Хүчил дөрвөгч бол гадаад давхраандаа 6 электронтой шүү дээ. Ингээд дундын асаар 4 ковалент холбоо үүсгэж байна те. Нэг чөлөө тосон чөлөө төвийн атом дээр чөлөө тос электронтой нь бий байна. Фосфор бол 5 дугаар бүлэг учраас бүх одоо гадаад давхрааны хослоогүй 5 электронороо мотортой химийн холбоонд орсон байна. Энд бол хүчил дөрвөгч 2, энд бол 6 электрон 6 дугаар бүлгийн элемент бол 6 одоо химийн холбоо үүсгэсэн байна. Бор бол яг вэ гэвэл 3 химийн холбоо үүсгэсэн байна. За ингээд 24-р тестийг явж үзье. За стронцийн нитрат нь ионы холбоотой нэгдэл бөгөөд за ионы холбоотой стронцийн нитрат бол бүлэг үснэгтийн 2А бүлэгт оршдог. За ионы холбоотой циклогексан бол ковалентийн холбоотой нэгдэл юм аа. Нэгдэл тус бүрийн шинжийг аль мөр зүйзүүлсэн бэ гэхээр хаалгацыг усан усмалдаа цахилгаан дамжуулдаггүй гэвэл үнэн байж болно. Буслах цэг багтаа байж болно. Хаалгах цэг багтаа бишээ. Энэ нэмэх хасгацсан нэгтэй ионууд бол хүчтэй таталцдаг учраас хаалгах цэг ихтэй байж болно. За энэ бол усан дуусахгүй байж болно. Усан дуустдаг. За бүх нитратууд усан дуустдаг учраас энэ бол үнэн байж болно. Хатад үлгэртэй цахилгаан дамжуулдаг гэхээр худлаа. Яагаад гэвэл циклогексан бол молекул хэлбэртэй молекулын бүтцтэй учраас C6H12 бол цахилгаан гүйлийг бол дамжуулахгүй. Хатад үлгэртэй цахилгаан дамжуулдаг гинэ худлаа. За хаалгах цэг өндөр худлаа. Энэ бол хаалгах цэг багтаа молекул хоорондын хүч нь дисперсийн хүчээр холбогддог учраас хаалгах цэг бол багтаа байна. Энэ бол худлаа. Хаалгах цэг бага гэдэг нь худлаа. Усан усмалдаа цахилгаан дамжуулдаг гэдэг нь худлаа. Тэгэхээр 24-ийн бол хариултын зүг байсан байна. Яагаад гэвэл усан усмалдаа хатуу үедээ бол цахилгаан дамжуулахгүй шүү дээ. За тийм учраас шутан колбон натрийн гидроксидын усан усмал ба фенолфталин индикатор нэмсэн. За анх бол натрийн гидроксид бол фенолфталинаар зөвхөн фенолфталиныг бол суурийн усмалыг фенолфталинаар бол суурийн усмалыг л таньдаг учраас фенолфталин бол суурлаг орчинд ямар өнгө үзүүлэх вэ гэвэл ягаан өнгө үзүүлнэ. За тэгэхээр ягаантай ганцхан энэ хариулт байна. За энийг давсны хүчлийн усмалаар титрлэхэд бол натрийн гидроксид болон натрийн хлорид болон H2O үүсдэг. За ингээд натрийн хлорид болон H2O үүснэ гэсэн шүү дээ. За ингээд натрийн хлорид бол H2O үүсдэг. За тэгээд натрийн хлорид нь бол саармаг орчинтой учраас фенолфталин бол өнгөгүй байдаг. Тэгэхээр энэ хариулт нь бол зөв байна. 25-ийн D хариулт. Фенолфталин зөвхөн суурийн орчинд л ягаан өнгө үзүүлдэг. За ямар химийн шинжээр үл мэдэгдэх нүрс төрөгчийн диоксид байна гэдгийг одоо таних боломжтой вэ гэж асуусан байна. Тэгэхээр нүрс хүчлийнхийг таних бид нар бол яадаг вэ гэхээр шохоо усны дундуур нэвтрүүлэхэд болонгорт болно кальци C3-ийн
цагаан өнгийн тунц дээр нэмэх нь ус үүсдэг учраас энэ бас уусмал дотор юм болонгор маягаар бол харагддаг. Тийм учраас энэ 26-гийн бол хариулт нь бол зөв байсан байна. 25-ын дийтэй за 26-гийн за дөрвөн бодисыг зөөлөн халаагаад хайлж эхэлсэн болон хайлж дууссан температурыг хэмжсэн эдгээр бодисуудын талаарх аль мэдээлэл нь зөв бэ гэж байна. За хайлж эхэлсэн нь бол нэгдүгээр бодис бол энэ чинь за энэ улаанаар гаргахын тулд за хайлж эхэлсэн нь 117 хайлж дууссан нь 117. Тэгэхээр энэ цэвэр бодисын хайлах буцлах температур бол тогтмол утгатай байдаг. Хайлж дуустлаа тогтмол гэдэг байхгүй. Тэгэхээр энэ бол цэвэр бодис байна. За хоёрдугаарт нь хайлж эхлэх нь тэг, хайлж дууссан тэг. Тэгэхээр энэ мөн ялгаа байхгүй цэвэр бодис юм байна. Яагаад цэвэр бодис гэж үзэж байгаа вэ гэхээр цэвэр бодисын хайлах буцлах температур нь тогтмол байдаг. За дараа нь 3 дугаар бодис бол хайлж эхлэх нь 36 байснаа хайлж дуусах нь 40 болж их өссөн байна. Тэгэхээр энэ бас 101 байснаа 105 болж өссөн байна. Тэгэхээр энэ бол ямар бодис вэ гэхээр холимог буюу бохирдолтой бодис байна гэсэн үг юм байна. Бохирдолтой бодис, холимог бодис. За тэгэхээр аль дэлэн зөв бэ гэхээр 3 4 бохирдолтой бүгд хатад төлөвтэй. Тэгэхээр 3 4 бохирдолтой гэдэг хариулт буюу хариулт 27-гийн хариулт нь зөв байсан байна. Яагаад аммиакийн буслах цэг нь фосфины буслах цэгээс өндөр байдаг вэ гэхээр аммиак бол NH3 молекул хоорондын хүч нь устөрөгчийн холбоотой. Аммиакийн молекул нь хүчтэй устөрөгчийн холбоогоор холбогддог бол бас фосфины молекул нь тийм биш дефолт полын хүчээр холбогддог байгаа. Ингээд 28-ын бол С хариулт нь зөв гэж дуулах байжээ. За зэсний сульфатын уусмал дээр давсны хүчлийн уусмалыг нэмэхэд гопромиса 4 дээр нэмэх нь аашуулаар нэмэхэд өөрчлөлт гарахаа бол хүртэл нэмэхэд юу ашиглагдах вэ гэж асуусан байна. За энэ дээр бол уусмалын өнгө өөрчлөгдөөд тундас үүсэхгүй гэсэн энэ хариултыг бол сонгох байжээ. За 30 дахь нь NH3 дээр H-ийн нэмгийг нэмээд NH4 нэмэх уусмал аммоний үүсдэг. Уг уруулын талаарх аль мэдээлэл нь зөв бэ гэж. Аммиакийн молекул нь координацийн ковалентэй холбоогоор холбогддог гэвэл худлаа. Аммиакийн молекул нь туйлтай ковалент холбоогоор холбогдно гэсэн бол зөв байх байжээ. Аммиакийн нэг молекул нь шүү. Аммиакийн молекулууд нь бол гисэн бол устөрөгчийн холбоо гэж хариулах байсан. За азотын атомыг хүрээлж байгаа электроны тоо өөрчлөгдөхгүй гэж. Үнэн. Яагаад гэвэл NH3 бол ингээд химийн холбоо үүсгэсэн байжсэн чинь ямар ч электронгүй устөрөгч ирээ суугаад тэгээд энэ азот бол устөрөгчд электроноо өгөөд дундын осоор ковалент холбоо үүсгэж байна. Тэгэхээр аммиакийн молекул азотын атомыг хүрээлж байгаа электроны тоо өөрчлөгдөхгүй гэдэг хариулт нь зөв байна. NH холбооны үнцэг аммиакийн молекулд 109 байдаг бол аммонихт бол за аммиакийнхт бол 107 байдаг штеп. Сурах хүчин дээр байдаг те. Харин аммон NH4 нэмэхтэр бол тетраэдр 100 одоо 9 хавцаа байна гэсэн үг. Тэгэхээр энэ бол биш байна. Аммоны ион нь аммиакийн молекулд адил чөлөө тос электроныг агуулахгүй. Яагаад гэвэл энэ азот бол устөрөгчд электроноо өгчөж байгаа учраас координацийн коваленттэй холбоогоор холбогдож байгаа чөлөө тос электрон химийн холбоонд оролцоогүй чөлөө тос электрон байхгүй. Яагаад гэвэл энэ электроноо устөрөгчд өгөөд дундаа эзэмших замаар химийн холбоо үүсгэж байгаа учраас аммоны ион ковалент холбоо агуулдаг гэвэл аммоны ион ковалент холбоо. За энэ хамгийн оновчтой тайлбар бол B хариулт нь зөв байжээ. За хоолны давс гарган авахын тулд 4 г натрийн гидроксидыг 100 мл хэмжээст колбонд хийсэн. За тэгэхээр одоо энэ дээр тооцоо хийхдээ юу яана гэсэн үг.
4 г натрийн гидроксидыг авах нь энэ бол 100 мл хэмжээст колбонд найруулад эндээс 50 мл-ийг тасалж авсан гэхээр x тэнцүү 2 г натрийн гидроксидыг авсан байна. За ингээд натрийн гидроксид дээрээ давсны хүчил буюу H хлорыг нэмсэн чи юу үүссэн бэ гэхээр натрийн хлорид тэр нэмэх нь ус үүсжээ. За тэгээд эннийхээ дээр 2 грамм байхаар бид бүхэн доор нь молын мас нь алдах те. 23 дээр нэмэх нь 16 дээр нэмэх нь 1 тэнцүү 40 г мол болно гэсэн үг. Гаргаа авсан давсан натрийн хлорид учраас x грамм доор нь молын мас нь 23 дээр нэмэх нь 35.5 гэхээр 58.5 г болно гэсэн үг ээ. За ингээд 2 г натрийн гидроксидыг авахад x грамм натрийн хлорид үүсдэг юм аа. Тэгвэл 40 г натрийн гидроксидыг авахад 58.5 г натрийн хлорид үүсдэг юм аа. Ингээд x олсон чинь хэд гарсан бэ гэхээр энэ чинь 32 дугаар тест тийм ээ. За 32 дугаар тест бол за яг бодоогүй юм. Тэгэхээр 31 ч юм уу 31 юм байна. За ингээд хэд гарсан бэ гэхээр 292 буюу 2925 г натрийн хлорид буюу B хариулт нь бол зөв байсан байна. За би энэний нөгөө юуг нь дулаан доктортой 2 дугаар бүлгийн металлуудын нитрат карбонатууд болон нитратууд дулаан доктортой чанар бүлгийн дагуу доошлоход хэрхэн өөрчлөгддөг вэ гэж асуусан байна. За гэхдээ би энэний нөгөө юуг нь тавьсан юм да. Тэр хаана вэ? Энэ байна. Энд болсон юм байна. За тэгэхээр энд байна. 2 дугаар бүлгийн металлын карбонатууд за бүлгийн дагуу металлын карбонат, нитрат, гидроксидууд халаалтын нөлөөнд доктортой чанар нь нэмэгддэг гэж. Тэгэхээр нэмэгддэг буюу ихсдэг гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр карбонатууд болон нитратууд, гидроксидуудын дулаан доктортой чанар нь нэмэгддэг буюу 32-ын A хариулт бол зөв байсан байна гэж үзэх нь. За 33 дахь нь хэдэн ширхэг ян агуулгадах вэ гэж асуусан байна. За тэгэхээр эхлээд эндээсээ бол юу болох ёстой вэ гэхээр 306 г N алюминиум 2O3-ыг олох ёстой. Инхийн тулд хөнгөн цагааны оксидын массыг молын масс нь авна. За хөнгөн цагаан бол 27 хүрчгэн 2 дээр нэмэх нь 48 гэхээр энэ дээр бол хэд гарсан бэ гэхээр 102 бол гарна. За 102 г мол юм байна. За тэгвэл 306 г-ыг хуваах нь 102 г мол гэхээр энд 0 зүгээр 3 яач вэ? Устгаа хийж байгаа юм. За 3 юу гарч ийнэ гэхээр мол болно гэсэн үг. За дараа нь n тэнцүү энийг хуваах нь n гэдгээс жижиг хэсгийн тоо болохоор n тэнцүү жижиг n-ийг үржих нь n үржих нь хэдэн ион байна вэ гэдгээр нь үржүүлж хичнээн ион байна гэдгээр нь. За тэгэхээр n нь бол 3 мол гэж бодсон. n нь бол 602-ыг үржих нь 1023 гэх тогтмолтой байгаа. Ионы тоо бол алюминиум 2O3-ыг бол ямар ионууд байна вэ гэхээр 2 алюминиумын нэмэх 3 нэмэх нь 3 О-гийн асах 2 гээд 2 дээр нэмэх нь 3 тэнцүү 5 ион байгаа учраас энэгээр үржүүлээд за ингээд эцсийн хариу бол 903 юм багтаа. 903-ыг үржих нь 10-ийн 24 зэрэгт буюу 33 юм бол D хариулт нь зөв байсан байна гэж үзье. D нь зөв байсан байна. За одоо 34 дугаар тестийг хий. За 34 дугаар тест бол юу гэсэн байна вэ гэхээр за V тэнцүү 50 cm3
нь бол 0.4 Үй, устгаа ичж байгаа юм уу? За эзлэх нь бол хэд гэсэн бэ гэхээр 50 см куб гэж. За эзлэх нь бол 50 см куб. С нь бол 0.4 мол дециметр куб. Энэ юуны усмал байсан бэ гэхээр натрийн бромидын усмал дээр. За эндээс чаддаг үйлдэлээ хийн. С тэнцүү N-ийг хуваах нь B. За энэ бол заавал дециметр куб хуваахын тулд 1 дециметр куб нь 1000-аар тэнцүү учраас энийг ингээд хуваачна. Тэгэхээр 34 дээр бол хуваачна гэсэн үг. Тэгэхээр эндээс N-ийг олохдоо C-г үржих нь V гэсэн үг. Энэ бол натрийн бромидын молын тоо. С нь бол 0.14 мол дециметр кубыг үржих нь V нь бол 50-ыг хуваах нь 1000 гэсэн үг. За тэгэхээр 50-ыг 1000-д хуваана гэдэг бол 0.5 байна. За ингээд 0.5 дециметр куб гэсэн үг. Дециметр кубтай харагдаад тэгээд энд бол хэд гарах вэ гэвэл 0.2 мол гарсан байна. За тэгээд 34 ч үргэлжлэн байгаа мөгүй. Энэ доор бичсэн байсан шүү дээ. За яах вэ? За дараа нь яасан бэ гэхээр мөнгөний нитрат гинэ. За V мөнгөний нитрат нь бол 30 см куб. С нь бол 0.5 мол дециметр куб. За энэ бол мөнгөний нитратын өгөгдөл байна. Эндээс мөнгөний нитратын молын тоог олно. С-г үржих нь V. За С нь бол 0.5 мол дециметр кубыг үржих нь энийг 1000-д хуваахаар 0.3 дециметр куб болно гэсэн үг шүү дээ. За ингээд 0.3 дециметр куб гэсэн үг. Дециметр кубтай харагдаад тэгээд энэний хариу бол 0.15 мол гэсэн үг. За одоо натрийн бромид дээр мөнгөний нитратыг нэмдэг урвалын тэгшитгэлээ бичнэ. Захын хоёр голын эргээс солилцох урвал явагдаад за энэ урвалын дүнд мөнгөний бромидын цайвар шар хөнгийн тундас бон. За энэ бол хэдэн мол гэсэн бэ гэхээр 0.2 мол. Энд бол мол байвал өмнөх коэффициент нь авдаг те. За энэ бол 0.15 мол. Энд бол өмнөх коэффициент нь 1 мол гэдэг. За урвалд орж байгаа хоёр бодисын хэмжээ хоёулаа мэдэгдэж байгаа нөхцөлд аль нэгийг X мол гэж бодно. За тэгэхээр X мол натрийн бромидыг авахад 0.15 мол аргентум NO3 урвалд орд юм аа. За тэгвэл 1 мол натрийн бромидыг авахад хэд яасан бэ гэхээр 1 мол аргентум NO3. За ингээд X тэнцүү 0.15 мол натрийн бромид. За тэгэхээр анх авсан хэмжээнээс энэ бага гарч байгаа учраас энэ натрийн бромид бол илүүдсэн байна. Яаж болох вэ гэвэл 0.2-оос 1015-ыг асаад 0.5 илүүдсэн байна. Гэхдээ илүүдлийг ол гэж хэлээгүй учраас энэ бүрэн урвалд орсон бодис нь яадаг вэ гэхээр хязгаарлагч урвалж болдог учраас хязгаарлагч урвалжаас хөөж тооцоог бол хийх ёстой. За хязгаарлагч урвалжаас энд X грамм байхаар доор нь молимаас 23 дээр 14-ийг нэмээд 48-ыг нэмэхээр энд бол үгүй энэ тунцны массыг олно шүү дээ нэрээ. Тунцны массыг ол гэсэн ялаа. Уустдаг давсны массыг ол гэж хэлээгүй. Тунцны массыг ол гэсэн учраас энийг олохгүй юм байна. За тунцны массаа олъё. X грамм, X 2 грамм. Грамм байхаар доор нь мөнгөний молын масс 108 дээр 80-ыг нэмээд 188 грамм болж байна. За одоо 0.15 мол аргентум NO3-ыг авахад X грамм аргентум бром урвалаас үүсдэг юм аа. Тэгвэл 1 мол
аргентум NO3-ыг авахад 188 г аргентум бром үүсдэг гээд X тэнцүү 282 г юу үүссэн бэ гэхээр аргентум бром үүсчээ. За ингээ 34-ийн аль нь нэсэн юм болоо 282-тоо энэ C нэсэн юм байна. 34-ийн бол C хариулт нь бол зөв байжээ гэж үзэх нэ. За 35-ыг харъя. Аль тэгштэл нь хөхрийн анхдагч иончлалын энергийг харуулж байна гэж. За тэгэхээр иончлалын энерги гэдэг тодорхойлолтоо их нээлжин санах хэрэгтэй. За тэгэхээр 1 мол хий төлөвтэй жижиг хэсгээс 1 мол электроныг салгахад зарцуулагдах энергийг нэгдүгээр иончлалын энерги гэдэг учраас энэ эхлээ хатууга хий болох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр эдгээр бол жагсаалаас гарч чинь 1 мол хий төлөвтэй атомос шүү дээ. Тэгэхээр хий энэ хоёрын аль нэг нь болж таарлаа. За тэгэхээр энэ дээр бол ерөөсөө энэ дээр бол ямар нэгэн өмнөх коэффициент гүүг нь тооцвол зохистой байдаг учраас энэний C хариулт нь бол зөв байсан байна. За дараагийн асуулт кальцийн нитратын босгүй дээжийг. За тэгэхээр энэ дээр бол 2 дугаар бүлгийн металлын карбонатууд бол за нитратууд нь бол юу үүсгэж задардаг вэ гэхээр энд байж байна. Металлын оксид болон NO2 дээр нэмэх нь O2 гэж задардаг учраас энэхүү урвалын тэгштэглээ бичцгээе. За тэгэхээр кальци NO3. Кальци бол 2 дугаар бүлэг учраас нислэггүй юм нэмэх 1 асах 2. За энийг температурын нөлөөгөөр задлахаар яг энэ схемийн дагуу явагдаад кальцийн оксид дээр нэмэх нь NO2 дээр нэмэх нь O2 гэдэг ийм бүтээгдэхүүн бодисыг бол үүсгдэг. За тэгээд хуруу шилэн дэхийн өнгөний өөрчлөлт бол мэдээж хүрэн болно. Яагаад гэвэл хүрэн өнгөтэй NO2 бол хүрэн өнгөтэй юм. За хүчил төрөгчийг бол яаж танах вэ гэвэл цогсон зомгол бол асна. Яагаад гэвэл хүрэн өнгөтэй гэхээр энэ хоёрын аль нэг нь л болж таарч штэ. За хүчил төрөгч бол цогсон зомголыг асаана. Яагаад гэвэл энэ шаталт болон амьсгалыг тэтгдэг учраас ингээд 36-гийн бол B хариулт нь зөв байсан байна. За 37-г бодохын тулд гидроксидын усмалтай хань хэмжээгээр уралд орох вэ гэж. За энэ бодолттой учраас бүгдээрээ энийг ерөнхийдөө цааш нь хийж үзье. За бодолттой учраас энийг ингээд арилгачихё. За энд доор нь бол бодолтой хийж үзээд за энэний бодолтыг бүгдээр хамтдаа одоо хийцгээе. За 37 дугаар тестэн дээр бол ингэсэн байна. За юу өгөгдсөн байна вэ гэхээр аль нь ханш хэмжээгээр уралд орох вэ гэж. За эхлээд 25 см3 гэдэг бол эцэл хүүний нэгж 0.1 мол дециметр куб. Энэ хоёр бол натрийн гидроксидын өгөгдөл юм аа. За С тэнцүү N-ийг баах нь V гэдэг томьёоноос N-ийг олохдоо C-г үржих нь V гэж болно. С нь бол хэд гэсэн бэ гэхээр 0.1 мол дециметр куб. За 50 см3 ба 1000-тай хуваагаад 0 100-ны байна уу 1000-ны байна уу? 100-ных баха та. 25-ыг хуваах нь 1000 гэхээр 1000-ных юм байна. За үржих нь 0.1000-ны 25 дециметр куб. Үржих нь 0.1000-ны 25 дециметр куб таврагдаад ийм одоо мол болно гэсэн үг. За тэгэхээр одоо яг юугаа олно гэсэн үг л дээ. Алинтай ханш хэмжээгээр уралд орох вэ гэхээр натрийн гидроксид чинь хөхрийн хүчилтэйгээр уралд орохоор юу үүсдэг вэ гэхээр натрийн 2SO4 дээр нэмэх нь H2O гэдэг ийм бүтээгдэхүүн бодисыг бол үүсгдэг. За тэгээд энэ натрийн гидроксид бол энд 0 одоо 100000-ны 25 мол. За энэ доор нь мол байхаар стихиометрийн коэффициент буюу
өмнөх коэффициентийг навдаг тийм ээ. Энд бол моль байна. За энд бол x моль гэхээр доор нь 1 моль гэсэн үг. За ингээд 0,25 моль натрийн гидроксидыг авахад x моль H2SO4 зэрэгцэж уралд орд юм аа. 2 моль натрийн гидроксидыг авахад 1 молтой орно гэхээр энэ хэд гарах вэ гэхээр тэрийг тэрэнд хуваахаар хагас нь гарна л да. Тэгэхээр 120 энэ чинь нь бол 2.5-ийг үржих нь арын хасах 3 гэсэн үг шүү дээ. Тэгэхээр x-ийг олохдоо энэ хоёрын үржих 2 дугаар гэхээр 2.5-ыг тэрэнд хуваахаар 125-ийг үржих нь арын хасах 3 моль H2SO4-тэй ханш хэмжээгээр уралд орох юм байна. Өөрөөр хэлбэл E молтой тэр өгдлүүдээс E молтой нь бол зөв хариулт нээсэн гэсэн үг юм байна. За одоо энэ дээр 37-гийн E хариултыг бодож үзье. За V бол 12.5 см3-ийг 1000-д хуваахаар 0,012.5 дм3 болно. За дараа нь C нь бол 0.5 мол дм3. Энэ бол дандаа H2SO4-ийн өгдөл байгаа. C тэнцүү N-ийг хуваах нь V гэдэг томьёоноос N-ийг олохдоо C-г үржих нь V гэсэн үг. C нь бол хэд гэсэн бэ гэхээр 0.5 мол дм3 ба 0.0125 дм3-та хуваана. Тэгэхээр энэний хариу бол хэд гарах вэ гэхээр 625-ыг үржих нь арын хасах 3 гэхээр энэ бол яг энэтэй ижлэгэн хэмжээтэй биш байгаа учраас энэ бол биш байна. За Б-г бодож үзье. За В нь мөн ялгаа авахгүй 25 см3. С нь бол 0.5 мол дм3. За энийг 1000-д хуваахаар 0.025 санамсаргүй дарагдсан бөлгөө гэдэг шиг. За ингээд ийм 25 дм3 болно гэсэн үг. За одоо энэ бол H2SO4-ийн өгдөл учраас N-ийг олохдоо C-г үржих нь вэ шүү дээ. 0.05 мол дм3. Энэ бол H2SO4-ийн N-ийг олж байгаа шүү дээ. Тэгэхээр үржих нь 0.025 дм3 гээд эднэр хураагдаад ингээд B-ийн хариу бол 125-ыг үржих нь арын хасах 3 гээд хэдтэй ханш байх вэ гэдэг хэмжээг энд олцсон байгаа учраас энэ таарж байгаа учраас B хариулт нь бол зөв байна. Бусдын ч гэсэн ингээд яг B, C, D-ийг нь яг энэ байдлаараа бодоод үзэхэд ерөнхийдөө өөр харна гэсэн үг. Зөв хариулт нь энэ шүү дээ. За X элемент нь яасан бэ гэхээр X элемент нь Y элементээс их янчлалын энерги ихтэй. За X нь Y-гээс их янчлалын энергитэй гинэ. Их янчлалын энерги яагаад ингэж тийм бэ? За их янчлалын энергитэй гэж. За дараа нь хоёр сурагч үүнийг тайлбарлахад нэг хүчин зүйл туслана гэж дүгнэлт гаргажээ. Сурагч нэг X-ийн атом зөндөө X-ээс их протонтой учраас X нь Y-гээс их нэгдүгээр янчлалын энергитэй. Сурагч хоёр нь тэгэхээр 38-ын болвол аль нь вэ гэхээр D нь яагаад D нь вэ гэж байгаа вэ гэхээр хүчил дөрвөгч байна. X нь Y-гээс X нь Y-гээс нэгдүгээр янчлалын энерги ихтэй зөв шүү дээ. Зөв байна. Энэ янчлалын энерги чинь одоо ингээ хуваахаар эн чинь ийм их байхад энэ бага шүү дээ. За тэгэхээр хүчил дөрвөгч хөр хоёрын. За тэгвэл нүүрс дөрвөгч боор хоёрыг харьцуулъя л та. Нүүрс дөрвөгч боор хоёрыг харьцуулж хар чинь нүүрс дөрвөгчийн янчлалын энерги нь яг их байж болж байна. Магний хөнгөн цагааныг харьцуулъя. Магний хөнгөн цагаан хоёрын
магний нэг хэвцтэй. Тийштэй байж болж байна. За тэгэхээр хүчил төрөгч азот хоёрын хүчил төрөгч нь бага учраас C хариулт угаасаа биш байна те. За хөхөр флор хоёрын хөхөр нь бага шүү дээ. Тэгэхээр энэ бол биш болж таарлаа. За тэгэхээр боломжит хариулт нь энэ гураас аль нэг нь. За алийг сонгох вэ гэдгийг дараагийн асуулт нь X-ийн атом нь цөмдөө Y-гээс их протонтой. X-ийг бүгдээрээ юу гэж үзсэн бэ гэхээр X-ийг хүчил төрөгч гэж үзсэн шүү дээ. Y-ийг бол энэ бол X гэж үзээд энэ бол хөхөр гэж үзсэн. Тэгэхээр X-ийн атом цөмдөө Y-гээс их протонтой учраас X-ний Y-гийн төлөвлөлийн нэртэй. За тэгэхээр энэ дээр ерөөсөө оновчтой байж болох хариулт аль байсан бэ гэхээр D хариулт нь бол зөв байжээ. За 30-нд шилжилтийн элементүүдэнд эдгээрийн нийлүүд нь катализатор болгон бол өргөн ашигладаг. Контактын процессд бол SO2 дээр O2-ыг нэмээд SO3 үүсгдэг. Энэхүү урвалд бол катализатораар нь бол юу хэрэгэлдэг вэ гэхээр ванадий 2 O5. Энд ванадий бол нэмэх тавсалтгүй хэмтэй байна. Ингэхээр 40 бол A хариулт нь зөв байжээ. 40 бол 39 нь яасан бэ? За 39 энд байна. Энэ дээр бодчихъя. Авч устөрөгч азотын 15. За ингэсэн байна. Химч өрөөний нөхцөлд 2 дециметр куб азотыг авч устөрөгчд урвалд оруулсан. Азот 2 дециметр куб анх авсан хэмжээ учраас 100% бол 15% нь урвалд орж аммиакийг үүсгэсэн гэж байна шүү дээ. Тэгэхээр 39-100 хэд гарсан бэ гэхээр за энэ дээр хэд гарсан байна хаадах. За энэ дээр бол 0.3 дециметр куб 0.3 дециметр куб юу урвалд орсон бэ гэхээр азот урвалд орсон хэмжээ байна. За дараа нь бол азот дээр устөрөгчийг нэмээд NH3 үүсгэсэн тий. За ингээ урлаа сайхан тэнцвэрчин. За энэ бол 0.3 дециметр куб гэж байна. За өрөөний нөхцөлт гэж байгаа учраас 24 дециметр кубыг үржих нь бол бас 1 грамм бэ гэхээр 2-ыг үржих нь энэ дээр маш сайхан анхаарна. 2-ыг үржих нь гэж байгаа хаалтан дотор азотын 14 устөрөгчийн 3 гээд 17 34 гэсэн шүү дээ. Тэгэхээр 0.3 дециметр куб азотыг аваад устөрөгчтэй урвалд оруулахад X грамм аммиак бол үүсгдэг юм аа. Тэгвэл 24 дециметр куб азотыг аваад устөрөгчтэй урвалд оруулахад 34 грамм аммиак бол үүсдэг юм аа. Ингээд X тэнцвэр хэд гарсан бэ гэхээр 0.42 5 грамм NH3 үүссэн гэхээр E хариулт нь бол зөв байсан байна. За ингээд бага хэмжээний завсарлага аваад цааш нь үргэлжлүүлээрэй хүүхдүүдээ. За ингээд хариуцлагатай байж энэ хүртэл үзсэнд баярлалаа.